Улсын хурлын дарга ирхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 11-р сарын 24-ний өдөр Улсын хуралд өргөн мэдүүлсэн байгаль орчныг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх эсэх асуудлыг байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо 2022 оны 1-р сарын 17-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Төсөл санаачлагч нь Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнд буюу Монгол Улсын үндсэн хуулийн 6-р зүйлийн 2-р хэсэгт иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийнхээ хүрээнд газрын хэвлийн баялагийг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх эрхтэй гэж заасны дагуу хууль тогтоомжийг хэрэгжүүлэхэд иргэний мэдэх эрхийг хангах зорилгоор байгаль орчныг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг босруулсан бөгөөд улсын төсөвт нэмэлт зардал үүсэхгүй гэж үзсэн байна. Байнгын хорооны хуралдааны үеэр улсын хурлын гишүүн болорч чулуун хууль бос үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжид холбогдох байгууллагууд хяналт шалгалт хийж хуулийн хэрэгжилтийг хангуулах улсын хурлын гишүүн Наран Баатар иргэдийн мэдэх эрхийг хангах үүргээ хэрэгжүүлээгүй байгууллага аж ахуйн нэгжид хариуцлага хүлээлэх асуудлыг анхаарах Улсын хурлын гишүүн Ганболд иргэдийн мэдэх эрхийг хангахын тулд төрийн байгууллага орон нутгийн иргэдийн нийтийн хурал засгийн газрын засаг даргын оролцоог нэмэгдүүлэх улсын хурлын гишүүн инх төвшин байгаль орчныг хамгаалах тухай болон байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуулийг ард иргэдэд сурталчлан таниулах улсын хурлын гишүүн Саран Чимэг орон нутгийн иргэдийг хүсэлт гаргасан гаргаагүй үл хамааран холбогдох мэдээллээр тогтмол ханхан зүйтэй гэсэн саналыг хэлсэн болно. Байгаль орчныг хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх буюу 75% дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Байгаль орчныг хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг талаарх байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны саналд үнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.